За баярлаа. За юуны өмнө нэр дэвшиж цолж байгаа дамжилт хүсье. Тэгээ би хоёр хон санаа хэлэх гэсэн юм аа. Нэгдүгээр чинь дэлхийн одоо санхүүгийн хямралын асуудал нэлээд ярагдж байна. Ялангуяа Европт санхүүгийн хямрал бодит байдал болж урчаад байгаа. Азид энэ байдал бол одоо бас үүсэх нөхцөл байдал байна гэсэн юм таамаг байж байна. Одоо яг ийм нөхцөл байдалд улс орны санхүүгийн зах зээл дээр хямрал нүүрлэх хэсэг асуудал бол үндсэндээ гол одоо үр гүсдэг байгууллага би Монгол банк гэж ойлгодог. Тэгэхээр төрүүчийн одоо санхүүгийн хямралын сургаар Монгол банк өөрөө одоо Монголд бол санхүүгийн хямралыг бол би эхлүүлсэн гэж ойлгодог. Тухайн үед бодлогын хувь нэмэгдүүлэх замаар арилжааны банкуудын зээлийн одоо бодлогыг хаасан, энэ байдал нь эргээд өөрөө барилгын салбар за босод одоо зах зээлийн салбарууд бол маш том цохилт болсон. А эндээс үүдэлт бол зохиомл хямралууд бол бий болох эхлэлийг бол тухайн үед бол тавьсан гэж ингэж ойлгодгийг. Тэгэхээр энэ удаа ч гэсэн одоо санхүүгийн хямралын сургаар одоо асуудал битгий одоо яаран хамдаараа аливаа асуудал жоох уултаа суурьтай хандахыг бол би танд бас зөвлөмөр байна. Ялангуяа санхүүгийн зах зээл бол Монгол банкны гүйцэтгэх үүрэг бол маш өндөр. Тийм учраас энэ дээр бол нэлээд тооцоо судалгаа, нэхур судалгаатай хандах зүйтэй маа гэсэн нэг юм санааг зориуд хэлмээр байна. А нөгөө талдаа ер нь түрүүн бас тэмбэрлэл шилжсэн. Энэ санхүүгийн зах зээл дээр байгаа реформыг одоо хийх эхлүүлэх цаг болсон. Одоо манад бол хамгийн өөрчлөлтгүй хөшүүн хойрог зөвхөн одоо өөрийнхөө амийг арга цаасан энэ салбар бол өнөөдөр энэ санхүүгийн зах зээл бүр тэр дотор манай Монгол банкны үйл ажиллагаа бол яг ийм нөхцөл байгаа. Зөвхөн өөрийнхөө арьсыг хамгаалсан. Нэг инфляцийг нэг барих төдий одоо тэр инфляцийн төвшингэл барьж л байвал одоо өөр бусад одоо асууд өөрт огт хамаагүй юм шиг, улс орны эдийн засгийн өгжил огт хамааралгүй юм шиг ийм байдлаар асуудалт ханддаг энэ хөшүүн хойрог бодлогыг бол өөрчлөх цаг болсон гэдэг бас хэлмээр байна. За эцэст нь хэлэхэд бол ялангуяа Монголын санхүүгийн зах зээл дээр бол энэ даатгалын одоо санхүүгийн үйл ажиллагаа бол маш чухал юм аа. Ялангуяа одоо энэ эрүүл мэнд, тэтгэврийн даатгалтай холбоотой санхүүгийн үйл ажиллагаанууд байгаа. Тэгээ энэ дээр одоо Монгол банкны зүгээс бас одоо засгийн газартай хамтарч ялангуяа тэтгэврийн даатгалын одоо санг мөнгөжүүлэх, тэнд тодорхой одоо бодиттой мөнгө санхүүгийн дэмжлэг тусалцаа үзүүлэх энэ тал дээр одоо бас тэнийг нэлээ идэвхцэтгэл гаргаж ажиллаараа. Ер нь Монгол банк бол зөвхөн одоо төрийн өмнө хүлээсэн ганц нэг үүргээ биелүүлэх төдийгөр өөрийнхөө үйл ажиллагаа хязгаарлах биш. Монгол банкны гол үүрэг бол өнөөдөр Монгол улсын энэ мөнгөний бодлогыг доктортой байрлах дээр нь Монгол улсын эдийн засгийн хөгжлийг одоо түргэтгэхэд гол үүрэг гүйцэтгэх ёстой байгуулах шүү гэдэг нь онцлж хэлмээр байна. Ингээд танд амжилт хүсье. Баярлалаа.